Дүү Ануучиндаа газар дээр ганц хайртай амин дүүдээ мөнгөн хонхны баяраа хийж байгаад нь халуун баярыг хүргэе, мөрөөдөл хүсэл нь биелэлтүгэй гэж байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Анууч мөн үү? Анууч мөн үү? А, мөн байна. За, Ануучиндаа юуны өмнө мөнгөн хонхны баяраа хийж сургуулаа амжилттай дүүргэн төгсөж байгаад нь баярын мэндийг хүргэе. Аа, за, баярлалаа. За, хонхны баярын мэндийг хүргэж гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа маа мэндчилгээ ирсэн байна, Ануужин. Оо, за. За, эрхэм сайхан бүрэнхий байсан хорвоо гэрэлтэж бүүдгэр байсан наран мишээж гундаж удсан цэцгүүдийг өндийлгэж гэрэл гэгээтэй хамт мэндэлсэн гэгээлэг үзэсгэлэн гоо энэ хорвоогийн эрхэмсэг гоо дүү Ануучиндаа газар дээр ганц хайртай дүүдээ сургуулаа амжилттай дүүргэн төгсөж байгаад нь халуун баярыг хүргэе. Миний дүү зорьсон зорилго хүсэл мөрөөдөлдөө заавал хүрээрэй. Хүсэл бүхэн чинь өмнө чинь зурайн биелэж байх болтугай. Дандаа харцандан гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Ухаалаг, хөөрхөн, нандин энхрий эрхэмсэг бахархал амин дүүдээ хайртай шүү дүүдээ амжилт хүсье гэж Улаанбаатар хотоос ах Баярсайханаас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Аа, ямар гоё юм бэ. Баярлалаа. За, тэгээд дүүдээ сурлага урлаг спортын амжилтыг хүсч амжилттай дүүргэн төгсөж байгаад нь баярыг хүргэе. Хүссэн санасан одоо амжилтаар дүүрэн халигж миний дүүгийн санасан хүссэн үйлс бүхэн дандаа санаачлан биелж байх болтугай, хайртай шүү дүүдээ гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөчид ахдаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. За, аавдаа зөндөө их баярлалаа. Тэгээ бас хайртай шүү. Дандаа намайг ойлгодогт баярлалаа гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацдыг нийт одоо төгсөж байгаа анги найз хамт олонд нь болон ангийнханд нь болон танд зориулсан байх шүү. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, алаг хорвоод би азтай нэгэн амьдрал гуниглахад арга туулах дүүтэй нэгэн аз жаргал минь болсон чамдаа амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье. Уучим тал цэцгэрэн гоёдог шиг ухаантай дүүгээрэн ах нь үргэлж бахархдаг шүү. Амжилт хүсье, дүүдээ. Холын шууд ирэх цагаар хүслийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний зяанд өргөн хүргэж хонгорхон дүүмэн чи ирсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгэвшээр туссан наран билээ. Гараас чинь хөдлөөд орчлон таниулмаар ганцхан насны минь замыг тоссон гэрэлт дүүмэн билээ. Аргадаж хайрладаг зангаан ах нь битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу тэвчээний аяыг нь олуулгал гэсэн юм шүү. Өөр шиг минь ганцж өрөөлийн өмнө хоёрхон билээ. Чамайг тэврэх наран чиний муу ахын сэтгэл юм шүү. Хорвоод ганцхан дүү минь чамдаа хорвоод хосгүй амжилт бүтээлийн өргөл бүхнийг хүсье. Амьдралынх нь заман цагаан заяан дүүрэн байг мөр зэрэгтэн төгсөж буй. Эрхэмсэг ангийн анд найз эрхэм сайхан багш суран хүмүүжүүлэгч эрхэм сайхан нийт та бүхэнд нь аз жаргал амжилт бүтээлийн эрхэмлэлийг хүсч мөнгөн хонхны баярын мэндийг хүргэе. Дүүдээ амжилт бүтээлийн оргилыг хүсье. Хайртай шүү ахаас нь. Найзуудтайгаа нөхөрлөх, ангийн найзууддаа хайртай. Номын эрдэм хайрласан багш нартаа баярлалаа. За, тэгээд хүсэл мөрөөдлийнхөө дэлжгүүрийг дэлгэн амьдрал тавтай морил аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байгаарай, мөнгөн хонхны баяраа дурсамж дүүрэн гайхалтай сайхан дэвнэглээрэй. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмдэн дүүдээ барьсан ахтан болон агын амьдрал гэр бүл хайртай бүхэн танзаг руушлангийн хамгэл дэлгэрдэгч дүүрэн бүхнийг дээдлэн өрөн хүсье.